За надаа нэг юм одоо юм зураг баяж тээ, ингээ арталтай чим зураг, урталтай чим гэд ингээс хүзрийн зураг баяж тээ. За ханд гараад л гэж хоёр гараа. За сайн ингээ дэлгэр үзье. За зураг байгаа шүү дээ. 1 2 3 э. Хүзээ гараад ирсэн. За одоо энэ хүзрийн харьц энэ ямар хүзэр вэ? За энэ хүзэр чи яах вэ? За одоо харж байгаа. Энэ хүзрийн харьцыг хүзэрн дотор ингэ хийлээ. За. Одоо харж байгаа. 1 2 3 э. Захтна шүү дээ нэг энэ цаас харагдж байна. Энэ цаасыг аваад бүх болгоомжтой. Харсан уу? Хорлоныг ахын ингээ авчиж шүлэг ирэв. Ингээд тийм ингээд энэ зүйл гараад ир. Сүнэн гэнэ үү? Захын энэ порлоныг энэ гарт ингээ үрлээ те. Зэ шүлэг ирэв. Тэр хойл үлдэн шүү. За. 1 2 3 э. Хоёр зүг болгооч. Алгаур ирээ, алгаур ирээ. За одоо дахиад алган дээр тавьчих. За нөгөө. За одоо 1 2 3 авла. За энэ ч байгаа шүү дээ. За 1 2 3 э. Яач юу? Яагаад ингэж ирэхчихвээ? Салхи. Салхинаас уснуу. Яач үсэй? Бэм сэний бэ нү? Дот үзэр нь авлаа. За. За одоо хооронд нь зангидээ. Хоёр нь зангидээ шүү. За. Дахиад зангидээ. Ямар чадалтай вэ? За, одоо ахын дүнгийн шаарч байгаа. За, иш үлээ шүү дээ. 1 2 3 и. Үлээхэр. Чи зангидсан биз шүү дээ. Яага ингэж орчих за байж гар. За, энэ юу болтоо? За, хай дахин иш үлээ. Аа, гараад ирсэн үү? За, энийг одоо гарахгүй. За, иш үлээ. 1 2 3 дөрөвтэй үлээлээ. Яач вэ? За, энэ улаан алчир ингээ 1 2 сэгсрээд 1 2-ын 3 э. Оо. Үзэл нь багчлаа. Тийм урт юм болчихсон шүү, тий? Барь үзвүү. За, барь үзээрэй. За. За, ингээ барь үзээ. Чи нөгөө үнтэй ингээ барьж байгаа мөрөн сууж байгаа тэгээ ингээ барьж байгаа ингээ явж байгаа ингээ дайр. Дайралд одоо ингээ хооронд өмөрлөдөө тий. За. Зах нь одоо таартай амин гоё юм үзэл хийзээ. За анхаарал тарах цаа. За энэ юу вэ? Бэтэг. Бэтэг үү? За одоо харж байгаа. Юу гараад ирсэн? Энэ ямар тоо вэ? 108. 108. Энэ ямар утгатай тоог мэдэх үү? Мэдэхгүй юу? За энэ дугаар хөгтдөө. Энэ тоог хизээч мартаж болохгүй дандаа цээжиндээ тээж яваарэ. Ягд гэвэл хэрвээ та нар төөрсөн тохиолдолд тийм үү эцэг хээсээ төөрлөө ганцаар үлдлээ яаж харихаа мэдэхгүй айсвал өөр нэг одоо та нарт ингээд айц төрсөн эсвэл ямар ч тохиолдолд энэ хүүхэд бүрт туслах утас шүү. Тийм болохоор энэ тоог хизээч мартаж болохгүй дандаа санаж яваад хэрвээ ямар нэг туслацаа хүсэх юм бол энэ тоонд хандаа шүү.